Чанаргүй зүйлийн хэмжээ цаашдаа Монгол Улсын эдийн засгийн нөхцөл байдал ямар байхаас шалтгаалдаг зүйл. Эдийн засаг доктортой байгаад энэ хэвээр хөгжлөө бид зөв үргэлжлүүлж чадах юм бол чанаргүй зүйл нэмэгдэнэ гэхээ хайцал байхгүй. Чин эдийн засаг чанаргүй зүйл гэдэг чинь бизнесийн орчны савлгааны хэл болчихж байгаа шүү дээ. Зүйлийг хэзээч ямар ч хүн төлнө л гэж авдаг. Төлж чадна гэж бидгийг хараад өдөө зүйл шүү дээ. А гэтэл тэр ягаад иргэн төлөгдөх болчих чинь гэхээр бидний хувьд яаж нөгөө өмнө төлөвлөжсэн зүйл нь эдийн засгийн нөхцөл байдал докторгүй болох юмс чанаргүй зүйл өсчихж байгаа юм. Тэгэхээр бидний хувьд амдрын үргэлжлэх зүйлсэнтэй адилхан зүйлийн төвшнөлсөн юм бодлого эдийн засгийн үйлдвэрлэлийг дэмжих бодлого гэдэг нь маш зөв тавьж өгөх хэрэгтэй. Өнөөдөр Монголын эдийн засгийн бүтцэд ийм зүйл байхгүй. Өнөөдөр бид 20 жилийн өмнө бараг цэцэрлэгийн үед байсан уулархай газар тариалан мал аж ахуй гэсэн зүйлээ яриалж байна. Тэр үед байсан хөнгөн үйлдвэрлэлийн залгуур бусад үйлдвэрлэлийг дэмжих тэр бүтцээ бий болгож чадаагүй. Тэгэхээр бид бол гол хэрэг хэрэгтэй зүйл нь эдийн засгийн бүтцээ зогсох учиртай. Одоо импортыг орлох тэр үйлдвэрлэлийг бий болгохны дараа түрүүн хэлж штэ тийм ээ. Бид үйлдвэрлэж чаддаг болохоор бид авсаар байх болно гэдэг штэ. Тэгвэл тэр авах үйлдвэр аваад идэх зүйлээ орлох хэмжээний үйлдвэрлэлийг бид яах нь вэ? Барих дэмжих тэр чиглэл байх бол Монгол Улсын эдийн засаг гадаад орчноос яах нь вэ? Харьцангуй энэ өндөр интеграцийн үед бол харьцангуй бага амралтай болж эхэлж байгаа. Өөрөөр үйлдвэрлэж болчих юм бол тэгэхээр эдийн засаг тогтворжуулах тэр бодлогыг авч хэрэгжүүлэхээс шалтгаална. А дан ганц нэг чигийн мөнгө орох мөнгө урсгалтай тэр орох мөнгө урсгалаа дахиад буруу чиглэл рүү тараагаад идэг ийм бодлого үргэлжлэх юм бол эдийн засгийн тогтворгүй байдал үүсээд зөвлийн нөгөө эргэн тулалт дахиад ихэд дэш өсөхийг л үүсгэх. Гол нь эдийн засгийн ерөнхий бодлогоос хамаарч байна. Захтэдийн үстэл банкны бизнес нь зээлээр дамжуулаад эдийн засгийн өсөлтөд чухал нөлөө үзүүлдэг боловч эргээд хариуцлага хадгаламж банк нь хэр орж ирэхээс шууд хамаардаг. Өөрөөр хэлбэл макро эдийн засгийн нөхцөл байдал хэр байна? Эргэд компаниудын орлого шууд хамаарх бол түүнчлэн хүүгийн төвшин валютын хайш зэргээс эрсдэл үүсдэг боловч трейдинг эрсдэл төлбөрийн чадварын эрсдэлтэй харьцуулахад энэ нь төдийлөн банкны хувь заяанд нөлөөлөхгүй биш юм аа. Бидний ерөөсөө зөвхөн компаниар төсөөлөд авахд аливаа компанид чинь нэг бүтээгдэхүүн нэг л худалдан боловд хэрэглэгчд хүргэдэг. Тэгэхээр тэр бүтээгдэхүүн нь одоо хамгийн өртөг багтаа хамгийн одоо хэрэглэгчийн таашаалд нийцсэн цаашаа дахин дахин ирж авахар ийм бүтээгдэхүүнөөл компанид чичилдэг. Тэгэхээр ийм бүтээгдэхүүнийг бий болгохын тулд одоо R&D гэж яриад байна шүү дээ. Буюу судалгаа хөгжүүлэлт гэдэг ийм тусгай газар байж байгаа. Хөгжүүлээ тийм бүтээгдэхүүнийг бий болгоод ингээд зараад явчихдаг. Энэ тодорхой мөнгө төсөлхгүй бол энэ компани хэзээ амжилттай болохгүй. Уус яг адилхан. Монгол улс дэлхийд 200 гаруй улстай ангиж хэрэгсэл зорчихын. Тэгэхээр Монгол улсын бүтээгдэхүүн гэж байх хэвээр. Тэрнээс зөвхөн одоо бол нэг тийм болох таваар үйлдвэрлэгч. Таваар үйлдвэрлэгч байхдаа таваар экспортлогч болсон шүү дээ. Тэр нь бол шахуудна тодорхой хэмжээнд. Дээрээс нь таваар экспортлогч болсон хэд байнга одоо гадны эдийн засгийн хараат байдаг. Тэгээд зөвхөн маш таваар мөн маш их хэмжээтэй байдаг учраас хол ерөөсөө тэмэрлж чаддггүй. Тэр энэ бүтээгдэхүүн гэдэг юм бий болгодог тэр R&D буюу судалгаа хөгжүүлэлтийн газрын үлгийн шинжилгээ ухааны актын болон тэрний иргэн төрөнд байгаа олон ихтэй сургуулиуд гэж харддаг. Тэгэхээр гэтэл энэ шинжилгээ ухааны актын бол ихтэй сургуулиуд дээр одоо энэ Монгол улсын ирээдүйн бүтээгдэхүүний байх ингээ 2050 онд манай бүх байгалийн байлууд усаар бид юу заах юм бэ олон улсад гэдэг дээр ямар хөрөнгө оруулалтууд хийж байна гэдэг асуудал. Тэгэхээр зөв яг миний л мэдж байгаа бол энд бол юм хийх юм алга. Тэгэхээр ийм их бид урагшаагаа харсан мэдээж өнгөрсөн хугацааг одоо ярээ суугаад түүх ярээ суугаад л багтахгүй байна. Тэгэхээр ирээдүг харсан 2051 онд юу яах вэ гэдэгтэйг харж байгаа эдийн засгийн санхүүгийн сэтгэх бодлогыг өөрчлөх хэрэгтэй гэж ойлгодог. Чанаргүй зөвлөснөөс 2008 оны санхүүгийн хямралаас шалтгаалаад Амаа Зуус банктай дуусан зарим хүмүүс магадгүй санхүүгийн хямралтай холбож ойлгож болох юм л та. Энэ төлбөр төрөнг үүсгэх чадвар, хөрөнгө чадвар эрсдэлтэй холбоотой энэ хоёр банк байхгүй юм аа гэдэг бид нар бас хараад цаашдаа ямар гарч боломж байна гэдгийг тооцоолох хэрэгтэй. Хөрөнгө чадварын эрсдэл өнгөрсөн 2008-аас 2009 онуудын дэлхийн санхүүгийн эдийн засгийн хямралын гол шалтгаан нь энэхүү хөрөнгө чадварын эрсдэл байлаа. Үүнийг энгийнээр тайлбарлая. Нэг хүн нэг сарын хугацаатаа 1 сая төгрөг банкнд хадгалуулсан байг. Түүнийг банк 2 сарын хугацаатаа зээл өгчихжээ. 1 сар өнгөрсөний дараагаар мөнгө хадгалуулсан хүн мөнгө авах гэтэл мөнгө байхгүй. Мөнгөтэй болох хүртэл банкнд дахиад 1 сар дутуу байж таарч байгаа юм. Үүнийг төлбөрийн чадварын эрсдэлд орсон гэж ойлгож болно. Энэ эрсдэлээс сэргийлэх юм бол банк бүр өөрсдийн гэсэн хөрөнгө чадварын бодлоготой байгаад нь
Монгол банкнаас тогтоосон журмын дагуу хүчээр хөрвүүх чадвараа хангаж ажиллахыг шаард. Монголын банкны системийн хувьд энэ төлбөрийн чадварын харьцаа 2007 онд 34.2% байсан бол санхүүгийн хямрал Монголд нөлөөлж 2008 онд 25% хүртэл унаж байсан. Хямралын дараагаар 2009 онд 39%, 2010 онд 48% хүрч нэмэгдсэн. Мөн 2011 онд ч өндөр 36.8% байсан нь Монгол банкны шаардлагаас нэлээд өндөр байсан үзүүлэлтэй. Яг саний ерөнхийд нь холбоо тайлбарлахад эсвэл барилгын компаниудын зээл нөхцөл шттэ 2008-9 онд. Тэгэхээр энэ яаж өгөхөд нэгтгэлтэн хэрэглэгчийн одоо тэр барилгын компаниудын бариад дуусгаж байгаа орон сууцыг худалдаж авах хэрэглэгчийн амжиргааны төвшний асуудал ирсэн. Энэ хангалттай ордон сайжиж чадахгүй тийм бодит цалин шттэ. Нэрсэн цалин бол аюул өндөр болж яг бодит худалдан авах чадвар. А нөгөө талд нь нөгөө байшин маань хямд өрөж чадчихна гэдэг асуудал. Тэгэхээр би одоо ингээ харахад өнөөдөр манай дундаж өртөг заа нэг 900-аас 1200-300 доллар ах шиг байна. Доллараар бодох юм бол яг үндэ бол энэ бол 600-аас 800 доллар байх бүрэн боломжтой. Гэтэл энэ маа нөгөө ирээнийш нашаа барилгын материалаа татах нь маш хүндрэлтэй, тэнд ууддаг тийм. Тэгэхээр барилгын тусгай зөвшөөрөл юм хүм барилгаа эхлүүлэх одоо зөвшөөрөл авах ингээ тэр нь маш хүнд. Дэд үцтэй газар байхгүй учраас газрын өмнө тэнгэр татсан мэдлэг квадрат ногч байгаа газрын өмнө маш өндөр болсон. Тэгээд саяны тэрний төрөний ясан санхүүжилтийн зардал гэдэг нь үнсээр ороод 800 доллар 700 доллар байж болох өртөг маань 1000 гараа ирчихсэн. Тэр ашиг нь өмнө жоох 1500 болчоор авч дэлгэдэг юм байхгүй. Тэгэхээр энэ хүн энэ үйл гатуудах маягтай зарагдаад эхэлсэн ер нь бол. Манай иргэд үзэсгэлийн болны хүлээж байгааны хүлээлтлэн бол орон сууцны зээлийн хүү цаашид яах бол нөхцөл нь зөөлөх болов зээлийн хүү буурах болов гэж харж хүлээж байгаа л том том бүлгийн хөтөлбөрүүд байгаа. Тэрний шаардлагыг хангахын тулд нөгөө хүүг нь яах вэ гэдэг асуулт байгаа тул та энэ тал дээр яаж харж байна? Тэгэхээр өнөөгийн банкны шалгын бүтц бидний шинэ банк оролцоод ирсэн тийм өгшлийн банк төр мөнгөтэй болсон байгаа үед бол өнөөгийн банкны шалгын өнөөгийн бодлого бүтцийн өрөөнд хүү ари хөцөл болохгүй гэж. Чин хүү нэг оронтой тал бариулна гэхээр өнөөдөр сүүлийн үеийн мэдээгээр харахад банкны шалбарын хатгаламж зээл хэмжээ буурч тодорхой юм гээд нийт актив нэг 10 тэрбум доллараар төгсчихсэн харьцангуй тэр хэмжээнд дараа тогтоод эхэлчихлээ тийм үү. Тэгэхээр банкны шалбарт бид нэг мөнгөд банкны шалбараа дамжиж гарч байгаа мөнгөийг багасгахгүй мөнгөний хавхамх бодлого барьж байгаа юм бол тэр их буухгүй. Монгол банк нөхцөл байдлыг харуулахаар болох төрч бодлого хөндлөн болчихсон тийм үү. Энэ үед банкны өөрийнх нь ашиглах боломжтой хөрөнгөний хэмжээ буураад байна да. Нэг төрөл төрлийн төгрөг активтэй банк байлаа гэхэд нөхцөл шаардлагаасаа болоод бодлогыг нь бариулаад хүүдэрэг өндөр хандхаас өрөхгүй болно. Нөхцөл шаардлагыг хутаан нэг адил төрөнд дөрөнгөнийх нь 10% нь Монгол банк барьж ирэх гэсэн үг. 90% актив ашиг ашиглалттай болж байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр ашиглах боломжтой мөнгөний ингэж хөмжөө байгаа үед үгүй болохгүй. Энийг буруулах ганц боломж нь энэ төрөөс орж ирж байгаа мөнгөд хөвгөлийн байна уу, арилжааны байна уу банкудаараа дамжуулаад энэ 6% хувьтай ч гэдэг юм уу, түүнээс бага хувьтай зээлээр дэмжих гэсэн. Төрөөс орж ирж байгаа нуулын ха мөнгөдөд хоёрхан зүйл зарцуулж үүтэй гэж боддог. Нэгдүгээр нь иргэдийн амжиргаа тогтохтой байдлаа тийм ээ. Орон сууцны нөхцөл нөхөр оролцоог өргөжлүүлж хөдөлж болж байгаа. Хоёрт нь бол зөв үйлдвэрлэлийг дэмжих. Төрөний 2005 онд бүгд зарах юм бэ. Тэгэхээр зарах юм маань дуусна шүү дээ. Гэтэл өнөөдөр солонгос улс яг зөв үйлдвэрлэл хөгжүүлснээрээ гар утсаараа л байж шүү дээ тийм ээ. Гэтэл бидний өнөөдөр тийм юм байх ёсны өндөө хэрэглэх зүйлээ өөрснөө хийж чадахгүй. Тэр төвшөнд байна. Тэгэхээр бол төрийн оролцоо одоо зөв оролцоо л хэрэгтэй. Одоо Монгол банктай хамтарсан зүг бодлоо. Сонирхт хэрэг залгуулаа ихэд дэлгэцийн профессор хэлжин солонгос ус гэдэг 30 жилийн өмнө өмнө солонгос яг манах шиг гэсэн. Байлдаал байж тээ. Манах шиг гэдэг нь би эдийн засгийн чадвархай. А гэтэл өнөөдөр Samsung гэдэг компани одоо манай үзэгчдээ та бид гарч ирсэн ч Samsung гэгаар. Тэгэхээр Samsung гэдэг компани жилт хийдэг ашгийн хэмжээ нь манай оюутхан гэдэг ордын хийх ашгийн хэмжээс төдөх юм шүү. Тэгэх юм чинь юу гэхээр төрөөс зөв интервенц хийгээд тээ хоёр секторыг зөв дэмжиж тийм үү хүн суртлыг үүсгэхгүй алга болгочоод зөв дэмжсэн өчнд өнөөдөр 20-30 жил судалгаа хийж тийш хэдэн зуун сая доллар хийсний үрдэнд өнөөдрийн төв шинж төрчих. Өнөөдөр Америкийн хамгийн том айлтай одоо өөрсдөө шүүхтэлээ явж байгаа гэж. Үнэхээр тэр улсын хувьд бол бахархмаар хэрэг гэж харж. Тэгэхээр бид өнөөдөр сэтгэл өндөр зөрөхтэй
мөнгө хайж хэлэхгүй бол уул ухаан баялаг дууссан байна. За одоо бид яам хөтөлтгөн хийх вэ гэвэл чинь 30 жилийн бас процесс өшөөл гэдгийг анхаарч хэлэх гэдэг. Яг энэ орон сууцны хөвтэй адилхан манай банк сан хөвгийн зээлийн хөвөх өндөрлөлтөө тэрэн дээр нь гадныхан тоглолт хийж байгаа. Тоглолт гэдэг нь учир шалтгаан чинь хүүнээс нь орлого олох байдлаар их хэмжээний мөнгө орчроод манай банк сан хөвгийн салбар шок үлдээчээр гараа явчихдаг л да. Энэ тохиолдолд манай банк сан хөвгийн салбар бас ямар бодлого орж байгаа хэвээр байна. Төв банк нь энэ дээр бас ямар тодорхой шийдвэрлэлт хадлаа хийх хэрэгтэй юм тийм. Тэгэхээр харамсалтай зүйлүүд гадаадаас орж ирж байгаа мөнгөний төсөл байдал түрүү жил гарсан хуулийн өршөлтөөр ч мөрөхдөө чөлөөлөх бодлого бид хандчихсан. Манайх шиг юм жижиг эдийн засаг бүгд томоохон компани үйлдвэрлэж байгаа юм гээд Монгол улс нөлөө төрөхгүй шүү дээ тийм үү. Энэ жижиг эдийн засгийн санхүүгийн аюулгүй байдал дээр тодорхой хэмжээний хамгаалалттай байх хэрэгтэй гэдгийг хөрөнгө оруулалт боддог. Яагаад тэгэхээр манай санхүүгийн салбар хөрөнгөний зах зээл мөнгө орж ирээд байгаа. Мөнгө орж ирээд байгаа гэдэг нэгдүгээр сайн. А гэхдээ санхүүгийн салбар бодит сектор биш санхүүгийн салбарт байсан мөнгө зөвхөн өгөөж байгаанаас л орж ирээд байгаа тийм үү. Тэгэхээр энэ мөнгө бидний эдийн засаг яг ингээд тогтвортой хөгжөөд байвал тэр мөнгө өгөөж байгаа тэр хүмүүс мөнгө байлгаад байх сонирхол нь өөрөө л байгаад байна. Монголоос ашиг олох болоод байгаа үед а тэгвэл Монголд нэг докторгүй байдал руу шилжих юм бол нөгөө хүмүүс маань мөнгө аваад хараад явахч манайд нөлөөлөх байсан шокийн нөлөөлөл нь олон өндөр юм. Нөгөө мөнгө бидний зэрэгцээ олон өсчихсэн үед нөгөө бидний дэмжижсэн мөнгөө нөхцөд аваад гараад явчихна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нэр гаднаас орж ирж байгаа мөнгөн дээр Монгол банкны зүгээс санхүүгийн зохицуулах хорооны зүгээс тодорхой хэмжээний хувь хэмжээ ч гэдэг юм уу тийм дээд одоо нэг зөвлөлт хэд болох зөвлөлт хэмжээ өөрөөр нь 20% гэдэг шүү дээ. Түүнтэй адилхан гадны нэг хөрөнгө оруулагчийн мөнгө бол банкны дэдөө үртэ тэмцэх ёстой ч гэдэг юм уу их хөцөрийн дэдөө бас авахгүй байх ёстой ч гэдэг юм уу. Ийм хэмжээний хязгаарлалт хийж өгөхгүй бол энэ хязгаарлалт нь байхгүйгээр бид хэмжээ тодорхой хэмжээний тухайн цаг хугацаанд нөгөө хугацааг ирэхэд гэсэн үг шүү дээ тийм үү. Тодорхой хэмжээний хүндрэл ирэхэд бол бидэнд энэ нь илүү их нөхцөл мөнгөө татахд бид өгөхгүй гэхгүй юм. Тийм ээ. Төр хүлээж яа гэж гоох бас ирэхгүй. Тэгэхээр аваад гарахыг нь зөвшөөрөхөөс аргагүй байдлаа хүрнэ. Ингэхээр бол манай эдийн засаг тахаар сөрөг нөлөөлөлт нь хоёр дахин ч юм уу гэдэг юм уу. Байхаасаа ямар ч ихсэн эхлэх хавилттай гэдэг талаас харж байгаа.